Мишель Резиденс нь Монголд анх удаага бизнес зэрэглэлийн орон сууц концепцийг хөгжүүлж байгаа бөгөөд олон төрлийн үйлчлэгээнд хамгийн ойр байгаа нь таны гэр бүлдээ цаг гаргах боломжийг бүрдүүлнэ. Мишель Резиденс орон сууцанд оршин суух хүүхдүүдэд зориулсан 2200 метр квадрат тоглоомын төв, аюулгүй тоглоомын талбай, олон улсын цэцэрлэг зэргийг төлөвлөж хүүхдэд ээлтэй орчинг бий болгосон. Оршин суугчид гэрээсээ шууд гүрэн гарцаар дамжин Мишель байгаль орчин танин мэдхүн хүрээлэн ногоон байгууламж руу орох боломжтой. Бид нар бол барилгатай ер нь хамгийн сүүлийн технологиг эргэлж байгаа. Хамгийн хүнд ухаалаг системтэй IT талын юмыг л маш анхаарж байгаа. Газар хөдлөлтийн офис 9 баалын зэрэгэл, орон сууцны 8 зэрэглийн баранд ингээд нэмээд бид нар ингээд барьж байгаа. Хүмүүсийн өмнө хүлээсэн үүргээ биелүүлэхийн төлөө энэ ажлыг л тасралтгүй үйл ажиллагааг зогсоолгүй төлөвлөсөн график хугацаагаараа бид нар барилгаа явуулж байгаа. Ерөнхийдөө энэ манай энэ газар бол 21 га газар байдгийг. Тэгээ энэ 21 га газараа бол бид нар ямар л боломжтой хүнд тогтоо орчин амьдрах нөхцөл юу байдгийг тэрийг бүрдүүлэхийн төлөө ингэж ажиллаж байна. Тэрний тулд манай хамт олон бүгдээрээ сайхан гар нийлэн зүтгэж байна да. Мишель Резиденс бизнес зэрэглэлийн орон сууцыг дотор засалгүй хүлээлгэн өгдөг нь танд өөрийн дотоод ертөнцийн өнг загвар дүрслэлээр тохижуулан бодлоо бодит болгон бүтээх боломжийг олгодог. Төсөөллөө амьдрах орчинтойгоо холбох нөхцөлийг бий болгосон Монголын анхны орон сууцны төсөл юм. Мишель Сити мега төсөл олон улсад үнэлэгдсэн тул Дэлхийд алдартай Шератон зочид буудал төслийн байрлалд байгуулагдахаар боллоо. Шератон сүлжээ зочид буудал албан ёсоор нэгдэхэр болсон нь Монгол улсын аялал жуулчлалын салбарт томоохон дэвшил авчрах нэг алхам болж байна. Мишель Резиденс бизнес зэрэглэлийн орон сууцны дэргэд олон улсын хагас тансаг зэрэглэлийн зочид буудал Шератон байрласнаар оршин суугчид зочид буудлын лобби, бассейн, ресторанаар үйлчлүүлэх боломж бүрдэнэ. Таны худалдан авсан орон сууц Шератон зочдодлын дэргэд байрласнаар үн цэн нь хизээч буурахгүй жилээс жилд өсөн нэмэгдэх болно.